За, та бүхний бүрийг ирья. За, энэ цагаан алт хөтөлбөртэй холбоотой асуудал дээр ер нь одоо тэгээд өөрсдөө бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх гэдэг энэ төрийн бодлогыг одоо дэмжлэгүй яах вэ? Хэдий болтол түүхий эд бэлтгэгч байх уу? А гэхдээ яг нөгөө бэлтгэж байгаа тэр хүмүүс маань тэнд одоо асар их бухимдалтай байгаа байхгүй юу? Малчин бол ердөө өнөөдөр малаас гулууз махын хавартаа нэг ноолууртайгаа л ингээ мөнгө олдог. Тэгээ энэ маань ингэчлээ гэд иймэрхүү юм байгаад байгаа. Тэгээ би яг хуу салбарын одоо бодлого 3 жил одоо хойшилж энэ жил ингээд нөх хөдөлж эхэлж байгаа. Гэхдээ эндээс би таны юунаас за самнах хүчин чадал 100% байгаа юм байна. Сайн зүйл. А худалдан авах хүчин чадал гэж одоо хаана юу вэ вэ? Одоо ингээд үндэсний үйлдвэрүүд нь 2000 тонныг авчгаар цаана 6500 тонн ноолуурыг хэн авах вэ? Яаж боловсруулж, яаж одоо зах зээлд оруулах вэ? Үнэн нь одоо ямар хуу байдалтай байх болов? А нөгөө талдаа таны үгээр бол одоо ингээд төсвийн тодтол хийгээд төсөв хасагдсан. Түүнээс болоод бид одоо бүтэн авч чадаагүй гэсэн юм тайлбар хэлж байна л та. А гэтэл таны танилцуулган дээр 230 тэрбум төгрөг одоо эргэлтийн хөрөнгийн зээл болгочоод байхад одоо ердөө тэгж 21.3% нь гараад шүү дээ. Тэгэхээр яг одоо энэ үндэсний үйлдвэрүүд худалдан авах их усүр байхгүй да авахгүй ч байгаа юм уу? Тийм хүчин зүйл нөлөөлөхгүй байгаа юм биш үү? Тэгэхээр би энийг яагаад яриад байна вэ гэхээр энэ ноолуур энэ удаа савллаа гэхэд цаашид ингээд доктортой байдаг малчин хүн ноолуураа хэддэг хүүг санаа зовхгүй болох ийм юм руугаа л одоо Монгол улс явах гээд байгаа учраас эхнээс нь энийг их зөв тавиад явахгүй бол ингээ мөнгө тавьж өгөөд байхад авахгүй, а яг амьдрал дээр ноолуурыг авахгүй байгаа ийм нөхцөл байдал урд өмнө гарч байгаагүй учраас малчид энэ дээр маш их бухимдалтай байгаа байхгүй. Тэгээ энэ хавар гэдэг чинь одоо малчтын хувьд нэлээд онцлогтой. Хоёр давхар зээл төлнө, шинэ хоршоогоо төлнө, үндсэн одоо нөгөө малчны зээлийнхээ нэг жил хойшлуулсныг төлнө гэд ингээд энэ болгон ч л ингээд нийгэмд нэг жоохон тийм яриа үүсгээд байгаа болохоос биш одоо төрийн бодлогоо одоо эсэргүүцээд байгаа юм байхгүй шүү дээ. А гэтэл яг өнөөдөр Хинтээ аймагт бол одоо ноолуур нь байгаад идэг авдаг юм байдаг. Нөгөө үндэсний үйлдвэрүүд маань ягаад авахгүй байна? Би наашаа орж ирэхдээ мэдээлэл аваад орж ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр яг улсын хурлын танхимд бид бас ингээд яг малчтын ярьдаг хэлдэг зүйлийг бас одоо дамжуулах үүрэгтэй ийм хүмүүс. Тэр утгаараа бас би энийг асууж. За, цагаан алттай холбоотой дараагийнх нь бол энэ арь ширний үйлдвэрийн асуудал байгаа. За, дарханд хийх байсан маань жоохон бүтлгүүцсэн. Одоо эмээлтэд гэж ярьж байгаа. Зөвхөн нийслэл одоо энийг яриад байгаа. Тэгээ хөдөө аж ахуй яам энэ дээр ер нь ямар анхаарал хандуулж байгаа вэ? Энэ ер нь хизээ ашиглалтанд орох вэ? Мэнд сайхан сайд 3 жилийн өмнө 20 сая арьс гэж ярьж ирсэн. Үүнийхээ бид нэр хэдийн одоо боловсруулдаг болох вэ? Энэ бол бас л малчтын байнга асуудаг зүйл. 6 номер сайд хариулъя. За. Ноолуур авагдаж байгаа. Одооноос л эхэлж байна шүү дээ. 155-аас 165 мянган төгрөгийн хооронд ноолуур авагдаж байна. Бид нар өдөр болгон үйлдвэрүүдийн ноолуур мэдээ байгаа. Яг одоо 500 гаруй тонн ноолуур яг худалдан авагдаад наашаа Улаанбаатар хотод үйлдвэрүүдээр ирсэн байна. Нэг ийм л технологийн нэг жоохон зөрүү байгаа юм. Угаах бол амархан. Өнөөдөр аваад өнөөдөр үйлдвэр дугаагаад маргааш пресслээд шууд экспортод гаргачихдаг. А самна гэдэг маань авсан ноолуураа аваад одоо самнах үйлдвэрлэлийн дараагийн шинэ процессууд явагдана шүү дээ. Тэнд хугацаа орно. Мэдээж энэ жоохон хугацааны хувьд сунжирна. Ноолуур бол тасралтгүй ингээд хавар, зун, намар боловсруулалт хийгдэнэ л гэсэн үг. Тэрийг их ойлгох хэрэгтэй. Тэрнээс угаагаад шууд гаргадаг шиг юм авлаа өглөөг буюу тийм хурдан ченжийн юм орлого зарлага бол бас боломжгүй. Бодит байдал. Эргэлтэн дээр 230 тэрбум төгрөг юунд ч хүрэхгүй байгаа. Гэхдээ энэ хэмжээнд үйлдвэрүүд авч जैन, дээрэс нь өөрсдөө их усраа авч जैन, гадаад зээлээ хийгээд мөнгөө валюта татж оруулж ирээд авч байна. Дөнгөж эхэлж байна шүү дээ. Ноолуур гараад. Тэгэхээр жоохон харах хүлээх хэрэгтэй байна. Ярам дүгнэлт хийх болоогүй. Нэг жилийн хугацаа хэрэгтэй байна бидэрт. Үр дүн гарна. Ноолуурын үйлдвэрлэл дээр манай хөнгөн үйлдвэрийн өсөлт 50 60 хувиар өсөж олон мянган ажлын байр нэмэн өртөг Монголд хэдэн зуун тэрбумаар үлдээд ирэхээр би та хана ойлгох байх. Алийн болгон бусдын аманд багтаж яруу санд руу хөдлөх өвдөө гэж. Ингэж явсаар байгаа л арь ширээ үнэгүй болгоцсон, ноосоо үнэгүй болгоцсон шүү дээ. Тэгэхээр үйлдвэрлэл босгоод авах нь их чухал байна гэж. Арь ширний 27 үйлдвэрийн 24 нь Улаанбаатар хотод байна. Өөр үйлдвэр алга, нэмэгдсэн үйлдвэр алга байна. 24 үйлдвэр 24-лөө бид дарханд нүүхгүй гэдгээ аль биесээр илэрхийлсэн. Бид дархны эмээлт технологийн паркт нүүж шилжээ тэндээ үйлдвэрлэлийнхаа үйл ажиллагаа явуулнаа гэдэг шийдвэрээ арь ширний холбоо албан ёсоор яамда бодлогоо мэдээлэл өгсөн. За, баруун бүсэд ховдын үйлдвэрлэлийн технологийн парк орсноор баруун 5 бүсийн арь шир баруун талдаа төвлөрөх буюу босрох юм бол шинэ болцоо бий болно. Гол ажил, гол бодиттой явж байгаа ажил бол тэр байна. Тэгэхээр бид ноолуурын авж байгаа мэдээнүүдийг яваа өгөөд бай. Одоо мөнгөний нийлүүлэлтэн дээр жоохон Монгол банкны бодлогын арга хэмжээ аваад засгаар бид нар асуудал оруулаад шийдвэрлжүүл явчихаар л байна. Би хэлээд байгаа шүү дээ. Үнэхээр харамсалтай шүү. Тэр яг ноолуур авах энэ их усрыг их хурл танаад багасгацсан ба. Тэгээ юмны бодлого гэдэг чинь ингээд энд цөмлөөд авахар дараа дараа юмдаа ингээд нөлөөлөд байдаг. Нэг жилд эсэтгэрэй л гэж одоо гуйж байна да. За, эдгээр батчин тодруулъя. Тийм ээ. Энэ үгүй тэгээ таны ярьж байгаа бодит байдал хоёр чинь зөрөөд ах. Тэгээ их хурл ингээ мөнгөний танснаас болоод ноолуураа авч чадахгүй байгаа юм шиг. А гэтэл 230-ыг баталж өгчөөд хахад үйлдвэрүүд чинь 21% тай зээлээ аваад байдаг нь ямар ч тийм. Цаана дахиад 60 гаруй хувийн зээл нь одоо үлдчихэд байгаад байгаа юм шүү. Зээл авахд боломжтой байгаад байгаа юм шүү. Тэгэхээр яагаад энэ үндэсний үйлдвэрүүд маань 230 тэрбум төгрөгийг одоо өнөөдөр дуустал автсан ноолуур руугаа яагаад орохгүй байгаа юм бэ? Үгүй таны өгсөн дээр л би ярьж штеп тэр. Үндэсний үйлдвэрүүд 20 эргэлтийн хөрөнгийн 21.9% зээл авсан байна. Тэгэхээр цаана эн чинь 60 гаруй хувийн зээл нь байгаад идэг. А гэтэл таны тайлбар болохоор их усүр нь хөрөхгүй байгаа учраас ноолуур авахаа зогсчлоо гэсэн юм яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр би нөгөө таны өгсөн юм дээр л яриад байгаа. 6 номер сайд хариулъя. Энэ мэдээлэл байнгын ороос өгсөн үүрэг даалгаврын дагуу 3 сарын 31-ний мэдээлэл шүү дээ. Айгүй юм хурдтай явж байна. 230 тэрбумын энэ асуудал бүх одоо авах эзэн тодроод үйлдвэрүүд нь гарцсан явж байгаа ажил байхгүй да. Ахаад мөнгө хэрэгтэй байгаа юм. Тий, мөнгө хэрэгтэй байна. Тэгвэл улам сайн байна. Уул нь энэ моментыг л Монгол бас алдмааргүй байна шүү дээ. Гадна тал тарифын хөдөлгөөн үүссэн үед дотоодоосоо түүхэд бэхжүүлээд үйлдвэрлэлийн чадварыг босгоод ирье да. Олон мянган ажлын байр, олон 100 тэрбум их усэр Монгол улсад үлдэх гээд байна шүү дээ гэж. Амархан шүү дээ. Техник зохицуулалтыг хүчингү болгочих амархан. За, эдгээр батчин тодруулъя. Тэгвэл одоо хэдүүлээ тэгвэл одоо ноолуурын энэ эргэлтийг өшөө сайжруулахын тулд өнөөдрийн энэ хурлаас бас ямар үр дүн гарах ёстой юм бэ? Одоо их усврээ хаанаас гаргах юм бэ? Гэдэг энэ талынхаа ямиг хэдүүлээ бас ярих нь зөв юм шүү. Би яагаад гэвэл ноолуур хурдан борлогдоосоо за тэр үйлдвэрүүд нь түүхий эдтэй болоосоо гэсэн ийм л зүйл байгаа байхгүй. Яг амьдрал дээр болохоор ноолуур авдаг хүн байхгүй болцлоо гэд би уржигдрхан хинтээ орсон. Зүгээр дэлгүүрээр ороод гарахад 3 хүн зүгээр ноолуур авах уу гэж уцтаа өнөөх нь авахгүй гэж байгаа болтой л байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө хэрвээ энэ мөнгөн дуусчаад ингээ ноолуур авахгүй байгаад бол хурдан эргэлтийн нэмэгдүүлэх тал дээр энэ байнгын хорооч тэр яамч тэр тэгвэл хамтраад ингээд ямар ч үсэн л ингээ эргэлтэнд оруулаад авъя л та тэгвэл. Тийм. 6 номер сайд хариулъя. Тэгэхээр Монгол банк их хурлын байгууллага их хурл тайлангаа тавьдаг. Байнгын орооноос ийм бодлогын чиглэл бас нэг дэмжлэг хэрэгтэй л байна. Нийт гаргасан их усэр 230 тэрбум төгрөг, нийт одоо энэ жил бий болж байгаа 1.3 их найдын ноолуурын дөнгөж нь 20% одоо худалдан авахд хүрэлцэж байна. Цаад 80%-ыг авахд их усүр гаргаад валют нөөц бүрдүүлэх бодлогын хүрээнд ноолуурыг валют гэж хараад нэг ийм арга хэмжээ аваад явуулах болохоор байгаа юм. Ям бид нар болохоор улаан буудаг стратегийн бүтээгдэхүүн гэж үзэж стратегийн нөөцөө бүрдүүлээ зохицуул хийгээ явдаг шүү дээ. Түүнтэй адилхан ноолуур дээр уулна жил жилдээ нэг их нийтээ гаргаад ноолуурын нөөцийг бүрдүүлээд байхад бол их л доктортой байдлыг малчин талдааш тэр үйлдвэр талдааш тэр их чухал боломж байгаад байгаа юм. Тэгэхээр миний хувьд яг батал За, зайвал гişүү асуулт асууя.